Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс үзүүлж байна. Та юу харж байна вэ? Яана, бороо орж хүчтэй салхилах нэ. Аим халуунд яанда. Хүмүүс амь өргөдөх үү? Мод нүцгэрээд гонигтай ч юм шиг. Юу ч харагдахгүй, ямар амар юм бэ? Би хаачаач мэдэхгүй байна. Та бүхий л нөхцөл байдлыг сүргээр харсаар л байвал аливаа зүйлсийн гэгээтэй талыг нь олж харахаа болох төдийгүй бусдад үргэлж сүрэг хандлага гаргавал таагүй харилцааг мэдэрч бусдыг өөрөөсөө түлхэж ганцаарцаар байх болно. Та юу ч харж байсан тухайн зүйлийг яаж харах нь таны хандлагаас шалтгаалж эерэг эсвэл сөрөг бодол болон сэтгэлийн мэдрэмж үүсч байдаг. 6 дахин харцгаая. Удахгүй нар гарах нэ. Ямар сайхан байгалийн тогтц вэ? Та нар өмнө нь эрэг харагдаж байгааг анзаарсан уу? Намар болж налгар сайхан өдрүүд ирлээ. Надад гарах гарц итгэл найдвар төрж байна. Аливаа асуудалд эргээр хандсанаар өөрийн зорилгод хүрэхэд дөхөн болдог бол сөргөөр хандах нь өөрт олдох бүх боломжуудыг түлхэн хааж байдаг. Мөн таны хандлага тухайн үед нөхцөл байдлыг шийдвэрлэхэд тусалдаг юм. Нэмж хэлэхэд сүрэг стресс нь итгэл найдварыг үгүй болгодогч өчүүхэн итгэл найдвар стрессийг даван туулахад танд туслана гэдгийг санаарай. Хэрв шаардлагатай гэж үзвэл мэрэгжлийн хүмүүсээс тусламж хүсээрэй.